устгаж байгаа сангийн сайдын хувьд арай өөр тайлбар хийж байна. Улсын төсөв дотор энэ доктортой байдлын хуулиар тогтоогд өгсөн шалгуур үзүүлэлт байгаа. Тэр хуулийн төвшөндөө өнөөдөр байгаа. Тийм учраас хуулиас одоогоор л хэтэрчгээгүй байна. Тэгэхээр энэ дээр бол одоо юу гэдгийг тийм онцгой сэрэмжлэх, болгоомжлох асуудал бол одоогоор үүсээгүй. А ер нь алстаа ер нь өрийн ачаалал нэмэгдэж магадгүй гэсэн болгоомжтой байгааг ойлгож байна. Гэхдээ хуулийн хүрээнд байгаа. Хуулиар тогтоосон хязгаар хэтрээгүй байгаа. Мэдээж яаж одоо энд бол аргачлалын янз бүрийн зөрүү байхыг үгүйсгэхгүй. Жишээ нь Дэлхийн банк, валютын сан, одоо Монгол Улсын засгийн газрын хооронд бол одоо аргачлалын зөрүү байна. Жишээ нь одоо өрийг өнөөгийн үнсээр тооцдог аргачлал олон улсын түвшинд мөрдөгдөж байна. Бид одоо өрийг л өнөөгийн үнсээр шилжүүл тооцохгүй бодит түнээр нь тооцдог болъё гэсэн санал оруулж байгаа жишээтэй. Тэгэхээр энэ бол өөрөө том асуудал. Өрийн удирдлагын тухай хууль өргөн баригдсан байгаа. За тэр хуулийн хүрээнд тодорхой асуудлууд бол одоо ингээд хилцэгдэж шүү дээ. Монгол Улсын сангийн сайдын хэлж байгаагаар манай улсын нийт гадаад өрн 17.4 тэрбум Америк долларт хүрсэн байна. Хүүхэн 10% гэж тооцож үзэх юм бол жилдээ дунджаар 174 тэрбум Америк долларыг гээд хүүний төлбөрт бэлэн төлж байгаа юм. За энэ бол өнөөдөр та бидний Монгол Улсын өрийн бодит